За энэ хуулийн 20-ыг бол дэмжиж байгаа. За тэгэд яагаад дэмжиж байгаа гэхээр энэ засаг даргатай холбоотой өөрөөр хэлбэл энэ нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага гэж байгаа. Зөвхөн туван гүшүү асууж шүү. Минут тав шүү. Туван гүшүүний асуулт асуулт. Миний хэ шинээр өгч. За асуулт асуулт. Шинээр өгч дараа. Шинээр өгч. Туван гүшүү. За цэвдэржийн туван гүшүүний. За. За ингэдэ энэ орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага. Одоо энэ орон нутагт ирэх мэдлэл нь байг л дээ. Энэ рүү юу гэсэн нэг системтэй дайраад ах юм. Одоо тэр засаг даргаыг орон нутгийн одоо иргэдийн хурлын дэвшүүлэхээр хажуугаар нь заавал нэг хүн дэвшүүлнэ гээл. Дээрээс нэг хүн явуулна гээл. За тэр нэг юм ашгүй ингээд хориг хүлээж аваад болчлоо доо гэд ингээ хараа суужсэн чинь засаг даргаыг огцруулдаг ийм одоо зүйл заалт нь үлдээл. Одоо тэгээ тэр хүн чи яаж ажил хийх юм бэ? Иргэдийн хуралтайгаа ингээд нэг юм одоо уулзраа болоод ажиллаа хийх гэдэг тэрнтгийн дарамт байдаг. Дээрээс дахиад нэг нь огцруулна гэдэг ингээд дарамт яваад байдаг. Тэгэхээр энэ заалта бүр одоо болоо. Энд дээр тавьсан 20-ыг нь хүлээж аваа. Энэ засаг дарга нарыг бас ажлын хийлэгдэг болмор. За тэгээд за засаг даргач дүүрч гээд одоо ингээд цааш явсан чинь энэ иргэдийн сонголт руу шууд халтж байна. Иргэдийн сонголтын үндсэн дээр сонгогдсон иргэдийн хурлын төлөөлөгчд байгуулсан иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрийн ирэхэд шууд халддаг заалт орсон бахи. Энэ одоо юу болж байгаа? 60 хоног хуралдаж чадаагүй бол одоо тарсан тооцнооч гэж ахшиг. Ингээд бүгдээрээ хуралдаагүй бол бүгдийн тарах юм уу? Энэ асуудлыг миний энэ асуултууд дээр ажлын хэсэг тодорхой хариултуудаа өгөөд яваа. Тэгэхээр энэ иргэдийн хурлын бүрийн ирэхэд халддаг байдлыг одоо болио. Тэр чинь өөрсдөө ард иргэдээс ямар бид нар тэнд очиод сонгууд өгч байгаа биш сонгогдож байгаа биш тийм ээ. Тэрийг орхимоор байна. Гэхдээ одоо бид хэд ч гэсэн адилхан шүү дээ. Улсын хурал гэдэг ингээд суужсэн чинь нэг хүн одоо дээрээс та хэдийг огцруулнаа. Энэ их хурлын чинь шууд ямар нэгэн одоо санал асуулга өөрсдийнх нь санал мал хурлын хуралдуулахгүйгээр тараанаа гэд унахаар яадаг үлээ дээ. Яг адилхан шүү дээ. Багийн иргэдийн хурал, иргэдийн нийтийн хурал, сумын иргэдийн хурал, аймгийн иргэдийн хурал дүүрэг нийслэл адилхан шүү дээ. Бүгдээрээ л иргэдээс сонгож. Тэгэхээр энэ заалтан дээр манай их хурлын гишүүд бас нэг эргэж хараач ээ энэ асуудлыг. Энэ дээр ажлын хэсэг бас тодорхой хэлээр. За тэр газар нутгийн тусгай хамгаалтанд авах асуудал хуульчлагдсан байдаг. За энэ асуудалдор бол одоо юм булаад байна, нуугаад байна. Одоо дараах нь байж гараа яг бүрдэр жишүүн хэлсэн үн дараах нь байж тал иргэдийн санал иргэдийн төлөөлөгчдийн хурлын саналгүйгээр уул уурхайн лицензтэй холбоотой асуудлууд босоод ирнэ. Дараагийн хуулинд өөрчлөлт оруулаад босгоч нь энийг ч бид нар мэдчихэйн. Дамжуулж агаад булж нууж агаад хийх гэж байгаа гэж бас мэдчихэйн аа. Тэгэхээр энэ асуудал босно шүү. Энэ уул уурхайн лицензтэй холбоотой асуудал. Манай Монгол улсад одоо хөдөө орон нутгаар их явдаг бие. Энэ уул уурхайн энэ болсон болоогүй ашигласан, ухсан, төнгсөн нөхөн сэргэн гээд энэ байгальд орчин бохирдуулсан бүр хизээрс хитрлэн штт. Төв аймаг, Өвөр хангай, Сэлэнг за одоо газар дэлхийн уйлдаг бол остов уйлахаар болцсон байгаа. Тэгэд энэ дээр дахиад тэр байгаль одоо нутаг орныхаа эзэн болж байгаа сумын орон нутгийн иргэдийн хурлын саналгүйгээр тэнд нь шууд уул уурхайн лиценз авдаг энэ асуудал чинь энэ хуулинд орчин нуугдцсан байна шүү. Энэ дээр ажлын хэсгийн дээр хуульчид тодорхой яг ямар зүйл заалтанд байгааг нь миний энэ асуултанд тодорхой хариулж өгөөрэй. За тэгээд энэ нэг засаг дарга руу ноцтог нутгийн өөрөө удирдлах руу ноцтог энэ хуулаа болио хэдүүлээ 20-ыг хүлээж авъя гэсэн юм саналтай байна. Хариултаа Тэгэр ерхийлэгчийн хориг байнгын орны санал дэмэлтээс л асуулт сонгосон. За байнгын ороо тогтсон дараа дулан дөржийн тогтсон дараа. Ажлын хэсгийн. За би таван гишүүний асуултанд хариулъя. Тодорхой хариулт өгнө.
энэ хуулиар орон нутгийн удирдлагуудад хариуцлагатай болгож байгаа юм аа. Хариуцлагатай болгож байгаа залт нь таны сайн ярьдаг тэр 65 дугаар зүйл буюу засаг даргаын хоцрогдлолтой холбоотой залт байгаа юм аа. Хэд хэдэн үндэслэлийг тодорхой болгосон юм аа. Засаг даргаын хоцролдог үндэслэлийг тодорхой болгохгүй л болохгүй байгаа. Тийм учраас бүгшитний засаг дарга шүү. Энэ зөвхөн аймгийн нийслэл гэж ойлгож болохгүй. Багийн засаг дарга хүртэл орж байгаа юм. Тийм учраас засаг дарга нарыг хариуцлагатай болгох үүднээс огцруулдаг залтуудыг тодорхой болгож оруулсан. Ажил нь хангалтгүй байвал засгийн газрын болон дээд шатны засаг даргын шийдвэрийг биелүүлэхгүй байвал гэд их тодорхой хэд хэдэн зүйлүүдийг оруулж өгсөн юм аа. Ингэж хариуцлагатай болгохгүй л болохгүй байгаа юм. Хоёр дахь нь иргэдийн төлөөлөгчдийн хурлыг энэ хуулиар хариуцлагатай болгож байгаа юм аа. Иргэдийн хурл бас хариуцлагагүй байгаа юм. Шийдвэр гаргадаггүй бүр тэр байдгаа 4 жил хуралдаагүй бүрэлдэхүүн иргэдийн хурл хүртэл Монгол улсад байгаа юм. Тийм учраас сонгуул яваад 60 хоногийн дотор засаг даргаийн асуудлыг шийдэж чадахгүй иргэдийн хурлын дараа засаг даргаийн асуудлыг шийдэж чадахгүй бол иргэдийн хурл тарддаг байх ийм хариуцлагын тогтол зэрэг орохгүй л болохгүй учраас иргэдийн хурлыг хариуцлагачлах юм руу орж байгаамаа тоон гişүү. Гуравдугаар нь эсэнцтэй холбоотой асуудал энэ хуулиар явдггүй маа. Бид нэрийг юм нуугаал хэдэн хулгайчтай байгаа юм шиг бодож болохгүй. Энэ лицензтэй холбоотой асуудал зөвхөн ашигтмал бүлийн хуулиар явдгийг. Аймгийн дарга хэд тоноолох вэ? Сумын хэд тоноолох вэ? Багийн иргэдийн нийт хурл хэд тоноо дотор санал авах вэ? Энэ бүгд ашигтмал бүлийн хуулиар явдгийг. Нутаг дэвсгэр нэгжийн хууль бол суурь хууль. Энэ хуулийг дагаж маш олон хуулиуд гардаг. Тэрний нэг нь ашигтмал бүлийн хуулийн дээр нь сумын дарга, багийн дарга, багийн иргэдийн нийт хурл, сумын иргэдийн хурл, аймгийн иргэдийн хурлын бүх эрх үүрэг хэм хэмжээ тогтоож өгдөө. Тийм учраас энэ хуулиар явдггүй юмыг бид нэр энэ байхан хулгайч нар юм дараа суудсан шиг ойлгож болохгүй. Зүгээр би сая лавлгаа авчаар манайхан хариулах нэг асуудал байгаа. Тэр газар нутгийн тусгай хамгаалалтанд биш. Тусгай хэрэгцээнд авахтай холбоотой асуудал ярьж байна. Тэр өмнөх хуулийн дээр байсан энэ хуулийн дээр хэрнээ яаж үгдгийг үзэтэх гээд энэ хуульчдад хэлээд байна. Энэ хэрэг байгуулалт тусгай хэрэгцээтэй холбоотой асуудлыг авчулна. Тусгай хэрэгцээнд авах асуудал. Тусгай хамгаалалтанд бол орон нутгаа авах хэрэг байхгүй. Тусгай хамгаалалтанд авах бол зөвхөн тусгай хамгаалалтын хуулиараа улсын их хурлын шийдвэрээр явдгийг. А орон нутгийн тэр тусгай хэрэгцээнд авахтай холбоотой асуудлыг би судлаад тагч. Тэрийг бол хилцүүлгийн явц юуны явцд нь авч үзээд явчих болох асуудал байгаа юм гэж би тэгж бодож байна. За 87. За. Тэгэхээр энэ дээр нэмэгдлийн хэсгийн зүгээс тайлбар. Энэ хууль дээр нэг өмнө байгаагүй Монголд одоо орж байгаагүй нэг уламжлалт байдлыг алдагдуулсан нэг тийм зохицуулт шинээр орж ирсэн. Хоёр ойлголт. Нэг нь орон нутгийн чиг үүрэг гэсэн нэг ойлголт байна. За энэ хуулийн одоо 4.1-6-д байгаа. За нөгөөх нь 4.1-8-д байгаа төлөөлүүлэн гүйцэтгэх төрийн чиг үүрэг. Орон нутгийн чиг үүрэг дотроос угаасаа одоо энэ чинь 1000 жил, 2000 жил энэ орон нутгатаа явж ирсэн хоёр чиг үүргийн салгаад авцсан байна. За тэр юу байгаа вэ гэхээр одоо сайн пүрэвдэж гүшүүний яг ярьсан дээр гараад байна. Байгаль орчны хамгаалах асуудал бол төрийн чиг үүргээ салгаа явцсан. Энэ байгаль орчныг хамгаалах явдал бол Монгол улсын иргэн бүрийн журамт үүрэг мөн гэдээ үндсэн хууль заасан. Иргэдээс нь салгаж болохгүй, багаас нь салгаж болохгүй ийм чиг үүргийг төрийн чиг үүрэг гэд одоо шилжүүлсэн нэг юм асуудал. Хоёрдугаар сайн хэлж байна. Сумын иргэдийн хурл бол орон нутгийн одоо тусгай хэрэгцээнд газар нутгаа авдаг энэ эрхийн орон нутгийн чиг үүргээс салгаад тэр засаг захиргааны нэгжээр төлөөлүүлэн гүйцэтгэх төрийн чиг үүрэг гэдэг рүү хураагаад авцгаа. За тэгээ энэ үнийг өх хэсэг асуудал бол тэр гэрээгээр хийгднэ гэдэг ингээд дээд шатны засаг даргаас доод шатны засаг даргатай байгуулах гэрээгээр хийгдэн. За тэр тусгай хамгаалалтанд авах асуудал нь бол байгаль орчны хамгаалах ажил нь бол аймгийн засаг даргын чиг үүрэг дотор орсон яваа. Ийм байдлаар нөгөө иргэдийн хуул сум багийн төвшөнд одоо энэ саяны дурдсан энэ хоёр чиглэлээр их эрхийг нь хураагаад авсан байгаа гэдэг нь бол үнэ. Энэ хуулийн гол одоо алдаа бол энд байгаа. Ер нь бол ингэж хит хайрцаглаад орон нутгийн чиг үүрэг гэдэг хит хайрцаглаад Монголын онцлогийг харгалзаагүй. Манайх бол бэлчээрийн мал аж ахуйтай уламжлалт иргэд нь бол байгальтайгаа хамт амьдардаг нэг доор тийм. Гэтэл бол ийм байдлаар ингэж хязгаарлалт тогтоож хайрцаглаж байгаа явдал чинь бол манай онцлог тохирохгүй байна гэдэг нэгдүгээр юм гаргалгаа байгаамаа. За төрийн чиг үүрэг гэдэг ойлголтын дотор маш том онлын болоо хуулийн маш том настай алдаа байгаа. За энэ алдаа юу байгаа вэхээр орон нутаг засгийн газар хоёр чинь нэгдмэш, засаг дарга хоёр чинь нэгдмэн шүү дээ. Гэтэл
төр гэдэг нь зөвхөн засгийн газар ерөнхий сайд юм шиг ойлгоод засаг дарга гэдэг нь тэндээс ихээ шилжүүлж авч байгаа хүн болж хувирсан байгаа байхгүй энэ хуулиар. Ингиж одоо өөрөөр хэмээ гүйцэтгэх эрх мэдлийн одоо статусыг ингэж дотор нь чиг үүргээр нь орон нутгийн засаг дарга бол одоо сая төрөвдөрч гүшүүний хэлсэн тэр төрийн хүн биш болсон гэдэг нь ийм агуулгаар хэлж байгаа байх шиг ойлгож. Төрийн төлөөлөгч гэдэг нь зөвхөн чиг үүрэг хүлээж авч байгаа хүн болгож хувиргаад тэгээ гэрээндээ заавал тэр зааж өгвөл тэр чиг үүрэг хэрэгжүүлэн заахгүй бол тэр чиг үүрэг өгөхгүй. Ийм маягаар одоо ийм их гажуудсан ийм манад байхгүй. Одоо тэр захиргааны ерөнхий хуульд байгаа тэр гэрээ байгуулах тэр хуулийн зохицуулт энэ тэр бүгдийн зөрчсөн. Энэ ерөнхийлөгчийн хориг дотор байгаа. Энэ бүхнийг бас та бүхнийг хуулийн талаас нь яваас практикийн талаас энийг эргэж нягтлахгүй бол эргээд энэ асуудал бол одоо тэгээд тэр уул уурхайтай холбогдчихж байгаа. Одоо ингээд нөгөө иргэдийн оролтын чинь гол эсрэг нөгөө хамгаалалт нь тэр орон нутгийнхаа газар нутгийг тусгай хэрэгцээнд авах замаар сум. Багч нь бол нөгөө тэмцлээ хийдэг нэг юм тогтцсон юм аа шүү дээ. Тэгээд нөгөө сумын тусгай хэрэгцээнд авах эрхийн аймгийн сатар руу хурлаас нь салгачаар одоо эргээд нөгөө нэг орон нутг зүй ёсоор байгуулагч энэ тодруулах юм нэгдүгээр тухайн гишүүн гурван удаагийн хилцүүлгээ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуулийг ажлын хэсэг энэ орон нутгийн амьдрал мэддэг энэ Батцуур гишүүнтэй олцсон хилцсний дараа ашигт малтмлын хуулиар зохицуулдаг харилцаа ингэж худлаа ярьж болохгүй энэ эрдэн зогтгоо та үндсэн хууль унш хууч юм байж ямар хариуцлахгүй мэрж байна үндсэн хуулийн 59-1-ийг уншаадах та Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлага нь нутгийн өөрөө удирдах төрийн удирдлагыг хослуулан хэрэгжүүлнэ гэж байгаа. Тэгэхээр төрийн удирдлага гэхээр нэг талын нийлж нутгийн өөрөө удирдах төрийн удирдлага гэдэг чинь онлын өвчлөлийн эрхцөө өвчлөлт нэг ойлголт. Үндсэн хуулийн 59-ийн 2-ыг уншаад үз. Нутгийн өөрөө удирдах байгууллагын чиг үүрэг. Чиг үүрэг гэж байгаас та орон нутгийн чиг үүргийг хотлоо тодорхойллоо гэж үндсэн хууль зөрчсөн юм ярьж байна чи. Ингиж ярихаар чи яаж ингэж хоргийг та уул үндэстэй хамгаалж чадах юм бэ? Үндсэн хууль уншаагүй. Нутгийн өөрөө удирдах байгууллагын чиг үүрэг төсвийн харилцааны үндсийг тухайн нутаг дэвсгэрийн эдийн засгийн нийгмийн амьдралын тодорхой онцлогт нийцүүлэн хуулиар тогтоож болно гэж байна. Буцад гэж байгаа чиг үүргий чинь. Ингиж чиг үүргийг хуваарлж, чиг үүргийг орон нутагт нь хуваарлна, төвнийгээ санхүүжүүлнэ. Энэ засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хуульд 25 жил гажуудсан юм гэдэг нь 25 жил аймаг орон нутагт ажилласан хүмүүс амьдралтай нь онолтой нь суудчгаад ган зориг багш манай нутгийн удирдлагын чиглэлээр мэрэгсэн эрдэмтэн докторууд ажлын хэсэг 6 сар ажиллаж байгаа гэсэн юм онлынх нь хувьд үндсэн хуультай нүгүүсгээд ингэж байж болохгүй. За ингээд хамгийн сүүлийн үг хинээр дуусчихна. Жамийн орлогын зохиотер гэж шүү. Тодруулдаг тийм цаг байхгүй. Тэгээрэй явж. За жамийн орлогын зохиотер. Би нэг хурлын даргаын үгэн дээр яг өргөжтүүлээ хэлчихье. Улсын хурлын дарга зөв хэлчихэн л та. Одоо манай Эрдэнэ цогтмон захиргааны хэсгийн чиглэлийн хүн 58-1-ийг харалтаа Эрдэнэ цогтоо. Аймаг нийлсэн сум дүүрэг бол хуулиар тусгаалan олгосон чиг үүрэг, өөрийн удирдлага бүхий засаг захиргааны нутгийн хэсгэр эдийн засгийн нийгмийн цогцлуур мөнгөөл хичээл одоо олон зэл зааж байгаа шүү дээ. Аймаг нийлсэн сум дүүрэг болгон тусдаа чиг үүрэгтэй. Энийг л орон нутгийн чиг үүрэг гэж байгаа шүү дээ. Үндсэн хуулинд байгаа шүү дээ. 2-р 62-ын 3 дээр улсын хурл засгийн газар шаардлагатай гэж үтсэн өөрийн бүрээр их тамаарх зарим асуудлыг шийдвэрлүүлэхээр аймаг нийслэлийн урал засаг дарга шилжүүлж болно гэж байгаа шүү дээ. Улсын хурл засгийн газар чинь аймаг нийслэлийн урал засаг дарга шилжүүлж л байгаа шүү дээ. Тэгээ энэ чинь энэ бусад орнууд delegation of power буюу шилжүүлэн төлөөлөх чиг үүрэг гэж бид нэр энд томьёолцсон багхгүй юу? Тэгээ одоо ган зэрэг өгч бид хэд яах вэ? Одоо бид хэд Эрдэнэ цогт онлайн байхгүйгээд сүрж хилж яах вэ? Эрдэм номын юм дээр дараа өргөжлүүлж болох ба. За тэр иргэдийн нэг том хамгаалалт бид нар хийж өгсөн шүү дээ энэ хуулинд. Шүүхэд нэхэмжил гаргахыг нутгийн удирдлагын байгууллагад өгсөн. Одоо энэ буруу зүрх огцруулах юм бол шүүхэд нэхэмжлүүд гарах байгаа. Тэр байгаль орчныг хамгаалах асуудлыг яагаад төрийн гүйцэтгэх чиг үүрэгт орцсон гэхээр санхүүжилтийн асуудал байгаа хгүй. Тэрнээс хүн болгон байгаль орчныг хамгаална. А энэ чинь энэ хуулийн чинь нэг юм нь хэдэн томилгоо яриаг байхгүй. Та нар томилгоо яриад байгаа учраас энэ томилгоог яриад байгаа болохос энэ хуулийн чинь амин сүнс нь орон нутгийн ажил амьдралын чиг үүрэг байгаад байгаа хгүй. Энийг хэрэгжүүлэх санхүүжилтийн үүг нь гэж энэ утгаараа төрийн гүйцэтгэх чиг үүрэг чинь эндээ яваад байгаа юм аа. Тэр байгаль орчныг хамгаалах санхүүжилтийн үүг нь гэж байгаа. За тэр хин пүрэвдэрч гүшүүний тэр худлаа хэлээд байгаа баг хорог 13-6 уншилтаа пүрэвдэрч пүүжээ. Баг хорог өөрчлөлтөө тухайн багийн хорооны иргэдийн саналыг авна. Саналлах ажлыг сум дүүргийн иргэдийн төвчдөөр зохион байгуулна гэж байж байгаа шээ. За бас
Энэ дээр хуулийн залтуудыг дүрдгээд байгаа. Тэгэхээр энд энэ дээр сүулт бас ярьсан юм дотор энэ юу байж байгаа? Тарах тухай асуудлыг орон нутгийн тусгай хамгаалалт байгаа. Орон нутгийн тусгай хамгаалалтын асуудлыг аймгийн засгаар хариуцаад иргэдийн хурлын шийдэхэр л юм байж байгаа шүү дээ. Байгалийн баялаг ашиглалтын асуудлууд аймаг суман дээрээ байж л байгаа шүү дээ. Хяналт тавих ажлууд зохион байгуулах, иргэдтэйгээ оролцоод шийдэх асуудлууд гээд хамгаалтууд нь бол сайн байгаа шүү дээ. Анх удаа нутгийн удирдлагын хамгаалтын системийн үйлэр бий болж байгаа. Шүүхэд ихэмжил гаргаж болдог болж. Хариуцлагын систем дээр засаг даргаыг огцруулах асуудал дээр удаа дараа ноцтой гэдэгтээ сахилгын шийдвэрлэлийг дистралон оногдуулах ёстой. Тэгээ шүүхээр хөвшиж тогтох асуудал үүсэх баг. Тэрнээс дур зоргоо ажил биш. А ер нь бол шудуу хөвлөх юм бол бас шугам удирдлагын сая нэг талаас нь бид нэр тэр ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авлаа штэ. Томилгоонд оролцох оролцоогоо хязгаарлахаас гадна хариуцлагын систем бол жоох нэмэгдий гэж түрүүн тогтох сурун гэж хэлсэн. Энэ системийг барьсан. Энэ нь бол тэр хурлын энэ нутгийн өрөө төтгөсөйг хослуулан хэрэгжүүлэх энэ зарчим дээр засгийн газар шийдвэрийн гүйцэтгэлийг сайжруулъя л гэж байгаа. Төрийн байгууламжийн нэгдмэл байдлыг хангая л гэж байгаа. Гэхдээ хамгаалалт нь бас зөрөөд эсрэг урсгалаараа бас эн чинь зэрэг явж байгаа шүү бас. Тэр цогт хэрэг гişүү их мошгож гудлаа хэлж ин лээ. Унших хэрэгтэй. Энэ хууль харин ч тэр санхүүжилт төсөв татварын асуудлууд, өмчийн асуудлууд бүх агуулгаараа тусгагдж байгаа. Бид иргэдэд орон нутгийн өрөөс байгууд харин илүү боломж олголоо гэж шүүмжлээд байгаа шүү. Төв засгийн газрын үүргийг сулрууллаа гэж. Энэ чинь хоёр чиглэлээр хийгдэж байгаа. Бидний нэг талдаа атгалт хяналтаа сайжруулж, нөгөө талдаа сулрж өгсөн ба дандаа боломж олгох. Ийм чиглэлд нь явж байгаа юм шүү. Ер нь хуулиа энэ хуулийг нэг амархан уншаад тэгээд нэг цэжний пангаар ярьчих бас чуул бас биш. Эмч хэрэгжүүлэх явцад асуудал гарч болно. Энийгээ засаж сайжруулна. Нутгийн өрөөд байгуулгын амьдрал бол өөрө баялаг амьдрал. Энийг ойлгож дээ. Тэгэхээр энэ утгаар нь бас асуудал тандаас үндсэн хуулинд байхгүй гэж гөрдөж болохгүй шүү. Орон нутгийн чиг үүрэг гэж байх байхтай байлгүй яах вэ чи? За энх байгаль 80 дээр үндсдээ ярихгүй 56-гийн 5-1 56-гийн нэг л хүн ярилна. Чи одоо ингээд хавтгаарсан байнга орон санал түгэл дээр алинь хүлээж авах вэ? Алинь хүлээж авахгүй гэсэн тэр тухай ярих хэвээр байтал гажаад өөр юм яриад ах юм. За. За 80 Санлаа ороно. Улсын хурлд хүндэтгэлтэй хандан шүү эрдэнцэгт байгаа. Хариуцлага тоолсон шүү. Улсын хурл нэгэн тухай хуулиар. За, энэ хуулийн үгийг сонсоо. Одоо гавтгаа юу болж байна? 56-гийн 5-1, 56-гийн 8-д бол хоригийг хүлээж авах нь зүйтэй байгаа. Энэ дээр бол үндсэн хуулийн зөрчилч байж болох шүү асуудал. Тэр нэг үл. За. За. Ач холбогдол өгч ширүүн хилцэж байгаа тус талрах чинь а тэгтээ нэг л юм бод чинь энэ их хурал ард иргэдийнхээ төрийн эрх барихад оролцох оролцоог хязгаарладаг улсын хурал биш байгаасай. Дандаа нэг янз байна гэж байхгүй. Дараагийн сонгуулиар өөр нам гараад ирэх. Та асуултанд тэр юундаа л хариулна чинь. Ингээ улсын дүгнэлтийг явуулчихлаа. Энэ хуйлаар ардч